Бүтээмжээ нэм. Timely. Цаг бүртгүүлэх. Админаас тохируулж өгсөн цаг бүртгэлийн тохиргооны дагуу ажилтан байршил, Wi-Fi, QR кодоор цагаа бүртгүүлэх боломжтой. Та application аа нээх үед админаас тохируулж өгсөн байршил эсвэл Wi-Fi таарч байвал ирлээ болон явлаа товч автоматаар идэвхжиж цаг бүртгэл хийх боломжтой болно. Харин жижиг цэнхрээр харагдаж буй таны одоо байгаа байршил, ногоон тойргоор харагдаж буй ажлын байршилд ороогүй бол ирлээ явлаа товч дарах боломжгүй ба таныг ажлын байршилд орох хүртэл хэдэн метрийн зайд байгааг харуулна. Хэрвээ танд цаг бүртгүүлэх ажлын байршил харагдахгүй эсвэл ажлын байран дээрээ байхад байршил зөрүүтэй зааж байвал админдаа хандаж тохиргоогоо шалгуулаарай. Таны цаг амжилттай бүртгэгдсэн бол дэлгэцэн дээр ирсэн явсан цаг харагдана. Та дээр нь дарж дэлгэрэнгүйг харах боломжтой ба шаардлагатай тохиолдолд буруу бүртгүүлсэн цагаа устгах эсвэл цагийн хүсэлтээ илгээх боломжтой.